За тэгэхээр дөнгөж сая Улаанбаатар хотод нэлээ сериозны дэлбэрэлт боллоо. Маш олон хүмүүс амнаас эрүүл мэнд эд хөрөнгөөр хохирсон харамсалтай үйл явдал болсон. Өнгөрсөн шөнийн 1 цагийн үед бол Улаанбаатар хотын оршин суугчид бол эн тэнд сүртэй дэлбэрэлтүүд сонссон. Тэгээ хүмүүс бол гайхаж эхэлсэн нь одоо юун дэлбэрэлт болоод өнгөрчихөө гэдэг. Тэгээд төд удалгүй цагдаагийн ерхий газрын хэвлэл мэдээллийн төвөөс бол албый ёсны бидэгдэл гаргасан. Тэгээд төд удалгүй дэлбэрэлтийн бичлгүүд бол явж эхэлсэн. Ер нь бол амар дэлбэрэлт болсон. Улаанбаатарт өмнө бараг ийм дэлбэрэлт болж байгаагүй бах. Тэгээ бичлэг бол үүсгэж ийвгүй. Одоо та бүхэн харж байгаа зүгээр ингээд шатсан бичлэг. Зүгээр хоромхон төдийл маш том юм гал дэлбэрэлт зүгээр нааш ингээд явж байгааг харж байгаа. Тэгээ яг тухайн ойр хавийн орсон суугч нар бол иймэрхүү бичлэгийг бол авч амжсан. Оо чи шатаггүй гэж тийе биз дээ. Тэгээ эвгүй зүйл нь юу гэвэл ингээд шатж байгаа хүн хүртэл ингээд гүүгээд явж байгааг бид харж байна. Энэ бол харж байгаа. Энийний хүн байгаа, энд нэг машин байгаа, энд нэг хүн байгаа. Энэ бол амар хүчтэй дэлбэрэлт болж байна. Энэ бол аим шигтэй. Гал унтраахаар ажиллаж байсан онцгойн 3 албан хаагч амиа алдсан харамсалтай мэдээлэл гарч ирсэн. Тэгээд эхлээд нийт 3 хүн амиа алдсан гэж байгаа. 6 хүн болоод одоогийн байдлаар 20 хэдэн хүн болчоод байна. Амиа алдсан хүмүүсийн тоо маш харамсалтай, маш өндөр тоо гарсан. Яг одоо бид нэр 60 тонн газ шат одоо тээвэрлэж явсан машины шатаж байгаа бичлэгийг харж байна. 60 тонн гэдэг бол өөрөө маш их хэмжээний газ. Одоо улмал дэвтэр дэлбэр энд нэг хүн байна. Та харда. Хаша энэ машинуудыг зогсоомор байх юм. Тэ энэ бол дөнгөж яг дэлбэрэлт болсны дараах бичлэг байна. Багш нөхөл болж байгаа тий. За тэгээ дөнгөж ингээд шатсны дараа машиныг тээвэрлж явсан жолооч аххуу юм бичлэг байна. Явсан энэ бол жолооч ахын сая аххуу байгаа. Энэ аххуу байгаа. Тэгэд та энэ уулт гарын гот хайлуулсан машин ороод байна. Яй. Сайн бидний харсан дүрс бол яг үндсэн дэлбэрэлт бол болоогүй. Хаалга битгий онгоол, хаалга битгий онгоол. Наач газ гэж штэ. Энэ баг хамгийн ихний хамгийн ойроос авсан бичлэг бах. Миний бодлоо. Оор тэгээ тэр мөргсөн машин чи яасан? Цаа цаа гэдэг ажил хатаггүй яасан юм бэ? Паул тэгэл зүхтаад машин аяал гарсан юм байна шүү дээ. Тэгээ нэг хүн айдгаад хэлдэг ард түшүүд бол нэг юм. Жолооч ахын хэлж ярьж байгаагаар бол уул зур дээр хажуунаас нь бол машин орж ирсэн гэсэн мэдээлэл дарсан. Яг юу болсон нь бол одоогийн байдлаар нарийн мэдээлэл бол гараагүй байна. Тийм мэдээж жолооч ах өөрөө ч гэсэн нэлээд шоконд орсон байх нь бол ойлгомжтой. Яхуул мэдээж аргагүй машин ингээд шатаад дэлбэрээд явж хад нэг байх хэцүү, нэг очих хэцүү, тэг яах ч хэцүү байх нь бол ойлгомжтой. Машин хүн гарч чадсан юм болоод хатаа мэдэхгүй байна. Та тэгэл гал авалцсан гууд нь гараалгүй. Өөрийнх нь хажуунаас нь орж ирсэн машины жолооч нь яасныг бол бас мэдэхгүй байгаа. Ахгүй бол ингээл хажуунаас машин орж ирээл машин унаал тэгээл ингээл гараад ирсэн. За тэгээ хит хитэн дэлбэрэлт болсны нэг нь бол бас нэг өөр бичлэг байна. Хайна ара дахиад нэг дэг үрчээ. Энэ нэг юм аим шигтэй. Байшингаас ийм том гал авалцаа түрүү нэг машиныг ч юм уу зүгээр савтал дэлбэрч байгааг харж байгаа. Яг энэ дээр л одоо энэ онцгой байдлын хүмүүс бол аимшигтай юм боллоо. Бараг л үндсэн дүүр ингээд дэлбэрээд байгаа нь энэ. Хайнаара дахиад нэг дэг үрчээ. Энэ нэг юм. Бол амар амар. За энэ яста бүр аимшигтай юм боллоо. Бараг л үндсэн
Дүүр ингээд дэлгэрээд байгаа нь үнэндээ мэддэхгүй. Тэгээ өөр нэг зүйл юу гэхээр ойр орчмын байрлал бол гал орсон байгаа. Жишээ нь Хава Банзар гэж хүн. Манай байрнаас амьд гарсан хүмүүс өвлийн хүүдэнд ховцчгүй байгаа юм байна. Сайн санаад хүмүүс Баянзүрх дүүргийн 26 дугаар хороо 207 дугаар байрныхан та яаралтай тусламж үзүүлнү гэсэн ийм юу хаа гарсан байгаа. Зүгээр л гэртээ байж хахтан тустаас гээл шууд баг гэргийн хувцтай гараал үн мэдээж юмаа хүн бэлтэж амжихгүй тэгээл байрын шатцсан. Тим хүмүүс аюу их байгаа юм бэлээ. Харж байгаах бас ийм пост яваад байсан. Бүгдээрээ илүүшлэх өмд гутал цамсч болох нэ эхний ээлжийн цуглуулж тусцын болцгоё гэсэн юм. Ер нь тусламж мэдээж маш их хэрэгтэй байгаа. 26 дугаар хороонд ач тус имлэг гэдээ байгаа. Гал гарсан газартай жойр тусалж дэмжих хүсэлтэй хүн байвал манай имлэг дээр аваад ирээрэй. Баянзүрх дүүргийн 21 дугаар хороо Баян Монгол хороолын зүүн урд талд Олимп Плаза пицца хаастай барьлах гэсэн байна. Дугаараа бичсэн байна. Тэгээд хүмүүс бол очих газаргүй хүмүүс манай дээр ч болно шүү. Холбогдорой манай дээр ч болно шүү. 133 дугаар сургууль руу хүмүүсийг оруулж байгаа юм байна шүү. Гэсэн ер нь бол зовсон үе нэг нэгэндээ бол их тусалж байгааг харах бол сайхан байна. За тэгээд осолд өртсөн хүмүүст бол хэрэгтэй мэдээлэл байна. Даатгалтай эсхий гэр бүлийн шалгараа. Тээврийн хэрэгслэн сайн дураар даатгуулсан эсвэл банк мөн санхүүгийн байлаг банкн дээр зээлтэй бол ихэнх нь тээврийн хэрэгслийн даатгалтай байгаа. Даатгалын гэрээн дээр галын эрсдэл орсон байдаг шүү. 100% биш юмаа гэхэд 80% хөрлөө барагдуулах ёстой. Дижин тэгээ айгүй олон хүмүүс нөгөө даатгалтай мөрчлөө өөртөө хохирсон гэд яваад идэхтэй. Тэгээ яс юм дээр даатгалын мөнгө төргөө төлдөг мөрчлөө тэрийгээ мэдхгүй байдаг. Тэр хүмүүст бол хэрэгтэй мэдээлэл байна. Орон сууцны хувьд ипотекийн зээлтэй бол эсвэл сайн дураараа орон сууцны даатгал хийлгсэн бол үл хөдлөх хөрөнгийн даатгал дээр галын эрсдэл орсон байдаг. Зарим хүмүүсийн байрны мөнгөн дээр даатгал нэмж бичигдэж төлөвтдөг байгаа гэж нүр. Хамгаалалт нь бүтэн эсвэл 10-20 саяын хамгаалалттай бол хамгаалагдсан гэсэн үг. Галт төлөгдөж гимцсэн этгээдүүд гинтийн услын даатгалтай байсан эсгээ шалгаарай. Албан байгууллага нь өмнөөс нь даатгуулсан эсвэл хуваарай даатгуулсан байноу эсэх мэдээллийг шалгаж үзээрэй. Галаас хамааралтай гимтлийн эмчилгээний төлбөр багтсан байдаа гэж. Ажил үүргээ гүйцэтгэж явахдаа амиа алдсан Баянзүрх дүүргийн гал унтраах 63 дугаар ангийн алба хаагч аврагч Амглан Баатар төвшин төр бар сүрэнгээ 3 залуу бол алтан амиа алдсан. Маш харамсалтай. Ар гэрт нь гүн имнэл илэрхийлээ. За тэгээ үүнээс улбаалан мөн орон сууцнаас шатхуун тгээх станцуудыг холдуулах аян өрнүүлцгээ гэж хүмүүс уриалаад байгаа. Хараа ингээд байрнуудын доор ингээд шатхуун тгээх станцууд байдаг. Тэгээд саяын осол бол энэ шатхууны ер нь аимшигтай талыг бол харуулсан. Юу тэр том том байшингуудаас илүү том гал дүүрэлцээ дэлбэрэлт болж байхад бол энэ ойр орчмын бүс нутаг бол бүр байхгүй болох юм байна гэсэн учраас одоо энэ хүү уриалагт бол хүмүүс нэгж ихсэн байгаа. Ослын үед нэг хүн шидэгдсэн гэд яваад байсан. Тэгээд тэр бас ааз болоход хүн байгаагүй юм төмөр байсан юм лээ. Дээшээ дэлбрээд яг хүн байгаа юм шиг бичлэлээр харагдсан. Тэгэд энэ бүхэн бол мэдээж Улаанбаатар хотод бол стандарт байхгүй гайгаас болж ийм зүйл болж байна. Төр засгийн одоо цөөн байгуультай байдал стандарт одоо энэ хэлтэрэг гуулгааны эсрэг одоо тий 2024 он болчиход ах чинь зүгээр энэ хотын үндсэн стандарттай зууралтаад ингээй явж идэг. Улс орнууд юу нэг байдаг болов уу гэж бодогдож байна. Тэгээ байрлах зохицол нь өөрөө цохон байгуултгүй учраас алын онцгой албаныхан хүртэл тэр гал болж байгаа газар руу орох хэцүү болсон. Одоо та хэд харж байгаах ингээд цаана гал гараад дэлбэрэлт болоод байгаа наа ингээд онцгой албаныхан ингээд зарим газраар нь орч чадахгүй үн цэг юм байна. Иргэн шатаж буй байрлал руу ойртох гэсэн боловч нэг мал нь галын машин доогоор нь орхоог хүзүүс зураад нөгөөх нь батлаад гуравтх нь барай дөрөвтх нь авчихжээ гэсэн байна. Аа энэ хэсгийг ярьж байгаах. Энэ одоо ямар ч юу нэг гарнал энд нь ингээд барилгынхын зураг дээр нь зурцсан нөгөөх нь баталцсан. Тэгээд ингээд дараа нь машин орч чадахгүй ингээд. Юу нь стандарт гэдэг зүйл юу нь амар дутагдчих. 60 тонн газ дэлбэрч байхад дайчилж байгаа галын машин томд хөрөмжийн сайн хараад аваа. Галын голомт дээр дайчилж байгаа залуус бүр үнэхээр өрөдмөр хувц хэрэгсэлтэй байна. Гал унтраахаар ажиллаж байсан онцгой 3 алба хаагч амь алдлаа. Зам нь гялтганаад мөс засаач арилгаж чадахгүй давсчгүй хүмүүсийд хөрөнгөөр хохироод л байсан сүйтэй ийм том харасмар осол боллоо. Дэлбэрэлт босон бүсэд байгаа байрлалууд стандарт бус шамбаралдаж баригдсан болохоор гал унтраах машин нь багтаж орч чадахгүй байна. Орсон ч дээр гарч байгаа галыг унтраач чадах хэсэг хэрэгэлзээтэй байна. Ариун буу ингэж онцгой байдлын албаны хүн юм шиг байна. Газ тээвэрлэж явсан машины мөргсөн зүйл камерт харагдаагүй. Ослын улмаас 3 алмах хаагч амиа алдсан. Газ тээвэрлэж явсан машин гинт зогсолт хийж дэлбэрсэн. Галын дархлалтыг зогсоож 9 ангийн 100 гаруй алтан хаагч ажиллаж байна. Газ тээвэрлэж явсан Yonks шидэгцсэний улмаас
онцгой байдлын ерхий газрын 3 албан хаагч амиа алдаж 11 иргэн гэмтлээ. Энэ түрүүний бидний сүулт харддаг Йонкс нөө дэлбрээд хажууд шиг шитгэсэн шүү дээ. Амар том ачааны тэр үеэр л 3 албан хаагч насварсан юм шиг байна. Жолооч нь хажуунаас машин ирж мөргсөн гэж энэ лайвуудаар явж байна. Одоо яасан та нар тэр амьд гарсан өвгөн ахад бурууган тох гээд байна уу гэсэн одоо хардал явагдсан одоо хүмүүсөө тэр саяны бидний харсан өвгөд л одоо ингээл хамаг буруу юу байгаа л одоо хариуцлах хүлээх ёстой хүмүүс нь цэвэрхэн өнгөрөх юм шиг тиймэрхүү харталтууд бол явж эхэлсэн. Ослын үеийн замын камерны бичлэг нь ил болсон юм байна. Яг одоо хэдүүлээ харцгаая. Окей, газ атсан машин ингээд эргэж ийн. Тав гарч байгаа. Яг энэ үед л одоо шүргэлцэл явагдаж газ ачиж явсан ачааны машины одоо тэр газ нь холболтонд тасарсан байгаа. Тэгээ газ алдсан гэсэн үг. Асны галуудын дарагдахгүй өөх дотроо боосч яваад. Цаа зогсч. Зэ тэгээд энэ үеэр бол яг их хэмжээний газ бол алдаад эхэлсэн байгаах. За шүний яг нэг цаг. За ингээ гал гараад эхэлсэн. Алгач юм тийм. Цан алгач. За энэ нөгөө айхтар том дэлбэрэлт байна. Харамсалтай нь яг энэ зурган дээр харж байгаачлан энэ баг насварсан албан хаагч нарын хэсэг нь баг мөн байх. Тэгээ маш хүчтэй дэлбэрэл болж байгаа л бүр ачааны машин бүр савагдах хэмжээний амар дэлбэрэлт болсон. Алгач юм тийм. Эндээс бол холдохч маш хэцүү, маш боогийнхаа хугацаанд болоод өнгөрсөн. За тэгээ энэ дээр хүмүүсийн олон төрлийн сэтгэл гарч ирсэн. Шатхуунтай Йомкос дэлбэн гэдэг онцгой байдлын газрын удирдлагууд мэдэж байсан мөртлөө унтраа хэмээн тушаа бол өгч өргсөн тангараар нь ууж амийг нөхөлд хүргэсэн юм шиг санагдаж байна. Өгөн шуур харах хэмжээ авч тэр хавийн машин тэр хүмүүсийг холдуулах арга хэмжээ нин тэрүүн давхан чухал байсан. Зарим алдан тушаалтны буруу шийдвэр сүүлийн үед эндүү байна шүү. Одоо жолоочоор туг тахиж өөртөө мултрах нэ. Бас нэг бодлын тийм үү? Тийм их хэмжээний газ ачиж явсныг мэдсээр байж унтраах тушаалгыг хүмүүс явуулах нь бас мэдээж ямар шийдвэр гэдэг бол мэдэхгүй байна. Хин нэгэн хүний буруутгах юм сайн дүгүнцэг нэ. Том аврын машин цохор бүс гэж би жижиг тэр яагаад зогссон бэ гэдгийг ажиглал. Ердөө замын гүлэн өөр юу ч биш. Яаж байсан их баг хэмжээгээр нийслэл буруутай давс шүдэ давснаас хямдан гэж юу нь байна уу? Ягаад бүх замаа давсаар хангалттай шүрчих чаддгүй юм бэ гэсэн сэтгэл байна, сандал нэг байна. За тэгээд хүмүүс бол яг энэ хэсгийн одоо энэ хоёр жолоочийн хоорондын энэ шүрэлцлийг бол аль альных нь буруу мэтэр бол олон сэтгэлдүүд байдэ. Тэгээд би энэ дээр бол мэдээж юм хэлэхгүй яг үндэ би мэдэхгүй байна. Яг энэ дүрм дээр нь одоо юу заасан байдгийг одоо дүнлэлтийн таанарт үлдээ. За тэгээд Улаанбаатарт болсон харамсалтай ослын хувьд бол ийм байна. Тэгээд энэ бүхэн бол нэг том дүнэлтэнд төрүүл хөтлөж гин. Тэр нь юу вэ гэхээр Улаанбаатар хотод бол стандарт гэдэг зүйл бол байхгүй юм. Зүгээр л ингээл хаа муу замруу хэдэн байшингууд ингээл урд ардаа ороод зогсоол мөксоол машины юу гатаргаа гуулгаа. Ер нь бол Улаанбаатар хотын цөөн байгуулалтын тал дээр бол маш том сануулга өгж гин. Энэ олон хүний аймнаас эндлээ. Ер нь хизээ яг ухаарах юм бэ те. Одоо ухаарахгүй бол хизээж ухаарахгүй л гэсэн үг. Тийм үстэ. Тэгээ сэтгэлдээ хүн болгон доор бичээрэй. Тэгээ дараа юмсруу уулзтлаа. Түр баяртай.